Өөв энэ гэнэ. За. За энэ ахмад насны хуулийн хэрэгжилт ямар байгаа талаар яг ахматуудтайгаа уулзаад за тэгээ эндээсээ ямар арга хэмжээ авах уу гэдгээ тодорхой болгоод ажиллая гэж анх одоо энэ ажлын хэсэг одоо байгуулагдаж аргалмаа гэшүүн ахалж ингээ ажилласаа. За тэгээ энэ ажлын хэсэгт орсон гишүүд бол өөр өөрсдийн одоо тойрогт байгаа ахматуудтай уулзаж олон асуудлуудыг бас ярилцаж энэ ахматын хуулийн дээр ямар хүндрэлүүд байна гэдэг дээр ярилцсан байна. За одоо ахмадууд маань эднэр маань одоо юу хийх нь вэ гэж харж байгаа. Нилээ олон юм ярилаа. Амьдрал дээр нийцэхгүй байгаа юм нилээ ярилаад явуулчлаа. Одоо юу хийж байгаа вэ гэд. Тэгээ та бүхний ингээ асуултуудаас харж байхад би өнөөдөр саран гэрэл одоо гишүүн одоо нэмэлтээр одоо хэлсэн энэ төврийн зөрүү гэдэг нэг гэрэлтэй гэгээтэл нэг зүйл байна да. За бусд нь бол та яг хийж байгаа юм ал тайлбарлаад байгаа болохоос биш ахмад насны хуулийн дээр ямар одоо ахис дэвшил гаргах гээд байгаа талаар огт юм алга байна гэж би бол ингэж харж байгаа. Зүгээр л урд хурдх ажиллаа нэг иймэрхүү байдлаар хийж байгаа шүү гэдэг л тайлан яриад байгаа болохоос биш манай хуулийн дээр ийм юм болохгүй байх энийг нь ингий гэж байгаа юм байна уу юу юм. Нэгдүгээрт энэ одоо ахмад наснд гурван төрлийн үйлчлэгийг жил бүр үзүүлж байгаа л гэж байгаа. Гэхдээ энэ тоо өдөр чинь улсын хэмжээнд ярихад ичмэр тоо байдаг шүү дээ. Энийг нэмэхийн тулд яах юм гэхээр мөнгө нэмнэ гэсэн нэг санал сангийн яам руу явуулсан гэдэг юм. Өнөөдөр сангийн яам руу явуулсан төсөвч нь одоо задарчаад байгаа таад явуулсан үр дүнд хүрсэн юм уу хүрээгүй юм уу гэдгийг энэ дээр тайлгнах ёстой үстэй. Тэгэхэд явуулсан л гэдэг юм. Тэр чинь явуулаад бүтээгүй. Тэгэхээр ерөн зүгээр ингээд ажил сайжруулахын тулд мөнгөө нэмгээд ах юм уу энэ менежментийг би сайжруул гэж танарт бол хэлмээр байгаа. Анх нь л энийг ярьсан шүү дээ. Ер нь бол юу гэхээр энэ аймаг сумдад байгаа дүүрэгт байгаа хороонд байгаа энэ ахматын байгууллагуудтай нь уялдаа холбоогоо сайжруулад ажиллаж чад ахматууд ахматуудаа зөвлөгөө үзүүлээд цусанзаа үзүүлээ явцдаг юм аа. Энэ болцоогийн л нэгэд өгөөч гэсэн болохоос ямар мөнгө нэмээч гэж одоо улсын төсөв та нар ямар хуу байгааг мэдчихэж байгаа юм шүү дээ. Тэгэхээр энэ менежментиг ер нь яг энэ чигээрээ ингээл явуулаад ах юм уу? Ахмад хууль насны хуулийн дээр өөрчлөлт шинжилт оруулах юм уу? Араа өөр хөрсөн дээр буухаар юм болгож шинжилж өгөх юм уу гэдэг дээр би асуумаар байна. Дараагийнх нь тэр сангийн хамтаа уулзалт хийсэн гэж наад уулзалт чинь тэртээ тэргүүл болтгол уулзалтууд шүү дээ. Энэ дээр нөгөө ахмад насны ахмадын санг хин одоо бас асуудал үүсгэдэг байдаг гэвэл аудит үүсгэдэг, аудит үүсгэхдээ босоо удирдлагтай байгууллагууд дээр үүсгэдэг. Тэр орон нутгийнхан бол өөрөө өөрсдөө тавиа явцдаг юм аа. Босоо удирдлагтай жишээ нь танай хөдөлмөр халамжруулахны ерөнхий газрын харьяа аймгийн газар чинь яг ахмадын сан байгуулж байгаа юм уу? Эндээсээ эхэлж байгаа байхгүй танаар. Сангийн хамтаа уулзлаа гэдэг нь сангийн хамныхан чинь мэдчихэж байгаа шүү дээ. Тэгэд хэн акт тавьдгүй хэрэг аудит тавьдаг, хэн дээр тавьдгүй гэхээр босоо удирдлагууд дээр тавьдаг байхгүй юу? Тэгэхээр энийг л хэлээд байгаа шүү дээ. Тэг чин аудиттай уулзалт хийсэн гэсэн юм тайлбар ирүүлээ. Уу сангийн хамтаа ирсэн гэсэн юм явуулаад ах юм. За ахмад насны тэр за энэ тэнд ингээд юу баригдлаа л гэдэг. Энэ баригдах яах вэ? Энэ чинь баригдаал явж л байгаа юм. Орон нутгийн төсвөрч баригдаж байгаа. Манай Гамбын дарга бахтай аймаг дээр ахмадын байгууллагыг шинээр байгуулад маш үр дүнтэй сайхан явж байгаа. А одоо бол би сумын төвшөнд яриад байгаа байхгүй юу. Тэгтэгтээ бүр суманд байгаа тэр ахмадын байгууллагын ажилчдын тэр нэг тэргүүлэгчд гэж явдгийг хэлдэг ахмадууд. Тэднэрт нь урамшуулах болцоог ин бас нэгэд өгөөч. Наадс бас л хаалттай байх гээд байт юм аа. Үйл ажиллагааны зардал болохоос хүний урамшуулал гэж байдгүй юм аа. Та нар 15-ыг яриад байгаа шүү. Тэр чинь үйл ажиллагааны зардал урамшуулал өгчхөөр бас л наад чинь хуулийн зөрчил болчих гээд байт юм аа. Тэг яг нэг ийм нэг хөрсөн дээрээ буусан ахмадуудын яриад хэлээд. За 2 номерын микрофонд хөдөлмөр нийгмийн хамгааллын дэд сайд Зүбхаар хариулъя. За эдрүүд гүшүүний асуултанд хариулъя. За ахмадын хууль өөрчлөгч одоо холбоотойгоор халамжийн хууль бас дагалдаж бас тодорхой өөрчлөлт орно. Энэ дээр бид халамжийн хөрсгөөтэй уялдсан шин одоо шин зохицуулалт хийж байгаа гэдэг нэлээ. Энэ ялангуяа одоо халамжийн одоо хэмжээ нь бол өөр хүртээмжтэй байдгүй гэдэг ийм одоо шин тооцоол байгаа. Бас ийм одоо бидэнд санал бус байн гарч идэг. Цаашдаа бол тухайн өрхийн хүн амын амжиргааны баталгаажих төвшин тогтоосон байгаа. Тухайн Улаанбаатар хотод бол нэг хүн 270 сая төгрөг шүү дээ. Тэрнээс доош одоо төвшин байх юм бол тэр нь тохирсон одоо халамжийн үйлчлэхний хэмжээг тогтооно, хэлбэрийг тогтооно гэсэн ийм одоо нэг өөрчлөлт явж байгаа. Хэрвээ их байх юм бол яах вэ гэдэг бас энэ өөрчлөлтийг энд оруулж байгаа гэдэг нь хэлээ. Хоёр дахь зүйл бид ихэнх тохиолдолд мөнгө нь одоо шин тусламж дэмжлэг үзүүлдэг. Халамж дээр бол ахмад руу чиглэсэн үйлчлэхнүүд бол үйлчлэх хэлбэр хөргөх одоо энэ одоо шинжилгээний
Энэ шинэ одоо бидний харуулбал засгийн хэлбэр, үүсгэлийн хэлбэр орж иж байгаа гэдэг лээ. А энэтэй уялдсан байдлаар бол үүсгэлийг бол төрийн байгууллагууд өөрсдөө бие даан бүрэн хэрэгжүүлэх бас боломж хязгаартай. Энэ өсөлт бол төрийн бус байгууллагуудаар энэ итгэмжлэгдсэн байгууллагаар одоо шинэ бид бол энийг үзүүлэх энэ одоо шинжилгээ хийж байгаа гэдэг хэлээ. За хамгийн сантай холбоотой асуудал идэрот гүшүүнтэй бүрэн санал нэг байгаа. Энэ бол хамгийн гол асуудал бол аавчд дандаа ирээд бол энэ дээр бол акт тавьчихдаг. Одоо шин сантай байж нэг болдгоо сантай байхаар бас нэг одоо шин байхгүй байж бас болдгоо. Хуулиар бол байх ёстой. Яг өнөөдөр энэ жил бол 390 одоо шин төрийн байгууллага бол шинэ сантай болсон. Энийг бол бид бол амжилт гэж үзэж байгаа. Ололт. А гэхдээ бол аавчдын байгууллагатаа бас бид бол биш хургуулсан байгаа. Цаашдаа энэ сангийн энэ их олон зүйл дээр байгаа шүү дээ. Энэ худалдаа авах үйл ажиллагаандарч байгаа, сантай холбоотой зүйлдерч байгаа. Энэ дээр бол тодорхойсон одоо тохиргоог нь хийж өгөөч ээ гэдэг ийм одоо зүйлийг бол бид бас аваад явж байгаа. А сангийн хамт бол бид бол мэдээж хэрэг халамжийн одоо шин зарлалтай холбоотой асуудлаар л одоо бид бол санаа илж одоо ийм олдсууд ийм байгаа гэдэг хэлээ. Баярлалаа. За, эдгээр өтгшүүн тодруулъя. За, Ахмадын сантай холбоотой асуудал дээр за төрийн байгууллагууд бол хажуудаа Ахмадын сантай байх хэрэгтэй. А одоо бид нар яг харьяалалгүй гэж яриад байдаг. Нөгөө байгууллага нь одоо татан буугдсан барьцсан ийм ахмадуудад бас төрөөс цагаан сар наадмаар дэмжлэг өгдөг шнь 10-10 сая төгрөг. Өнөөдөр 10 сая төгрөгөөр 5 хоолч авч хүрэхгүй болсон ийм мөнгийг бид нар Ахмадын баяраар өгж байгаа. За энийх нь дүнг хараад үзэхээр 1.3 тэрбум төгрөгийг 63.3 сая ахмадад л өгж байгаа юм байна л та. Энийг 30 сая болгох бололцоо байд юм болов уу? Үнэхээр одоо ахмадуудаа баярлуулъя гэж байгаа бол энэ төсөв, энэ одоо төсөв дээр нэмсэн үү? 3.9 тэрбум багцаа болох юм байна. Энэ 63 сая ахмадад улсын баяраар цагаан сараар өгдөг энэ одоо юм байгаа. Энийг таад өгөөж харж байгаа юм бэ? Энэ бас ахмадуудаас нэлээд гараад байгаа юм зүйл байгаа шүү гэдгийг бас би хэлье. Тэгэхээр ер нь бол одоо яг ахмад насны хуйлан дээр өөрсдөө дийлэхгүй гэж баах нэмэлт 1 минут авч болно идэрот гүшүүн. За идэрот гүшүүний нэмэлт 1 минутыг өгье. Ахмад насны хуйлан дээр одоо бидэд хуйлан дээр болохгүй байгаа зүйлийг л ярих гэж байгаа болохоос биш, хуйлан дээр байгаа юмыг яаж хийж байгаа вэ гэдгээ ярихгүй байгаа шүү дээ. Болохгүй байна гэдгийг ахмадууд хэлээд байна гэдээ бид нэр иргэдээс саналын аваад ирсэн. Тэгэхээр та бүхэн ахмад насны хуйлан дээрээ бас жоохон ажиллаад дийлэх юм оруулаад дийлэхгүй юм а болмоор байгаа. Баахан үйлчлэгэнүүд бичээ тэрий чинь бас төр бүгдийг хийж чадахгүй биш. А чанартай хэдийгээ чанартай үзүүлээд явдаг хаана ханаа ойлгомжтой ахмадууд сэтгэл ханамжтай ийм л юм руугаа ормоор байгаа маа. Тэгэхгүй тэгээд ингмэр вэн тэгмэр вэн гэсэн болгоныг хуулан дээр оруулаад тэрийгэ гүйцээхийн тулд нэг 5-3 багхан багхан ямар ч үр дүн гаргахгүй тийм мөнгө төгрөг тавиад тэрийгэ тарааж өгөөд ингээд үр дүн гарахгүй байна гэдгийг ахмадууд хэлээд энэ амьдрал дээр шүү юм байгаа шүү. Тэгэхээр над хуулан дээрээ нэлээ өөрчлөлтүүд оруулаад чадхыгаа хийгээд менежментээ сайжруулад орон нутг аймаг сум ерөнхий газар яаж хамтарч ажиллах юм, яаж ахмадуудаа хүрх юм бэ гэдгээ том зургаар нь хараад ингээд яамаар байна. Тэгэхгүй энэ ч одоо зүгээр нэг. За, түрүүн асуулт асуусан. Санал хэллээ. За, өнөөдрийн хилцэх асуудал тайлантай холбоотойгоор гишүүд асуулт асууж дууслаа.